Сайн байна уу? За, Pinduoduo дээр хаяг яаж холбох талаар заавар оруулъя. За, юуны өмнө Pinduoduo application аа нээгээд, за, тэгээд хамгийн доор буланд байгаа энэ дээр дараад, за, тэгээд нэвтэрч орсон утасны дугаарын чинь доор ийм location ы зураг байгаа. Энэ дээр дараад орчихно. За, би энэ байгаа хаягаа одоо устгах. За, тэгээд дахиад шинээр холбож үзүүлье. За, юуны түрүүнд Эрдэнэт Карго цэгийн маань вебсайт руу ороод, за, тэгээд энэ дээр хаяг холбох гэж байгаа. За, энэ дээр заавар бичлэг бас байгаа. Гэхдээ энэ заавар бичлэг маань жоохон хуучирсан юм шиг байна. За, энд ийм хоёр хуулдаг товч байгаа. За, эхнийх нь хуулж аваад, за, тэгээд Pinduoduo application ыхаа энэ цагаан хэсэг дээр нь дарна. Тэгээд энийг нь зөвшөөрчин. Тэгэхээр ингээ хуулагдаад хаяг маань өөрөө ороод ирж байгаа юм. За, тэгэн гутал нь одоо хоёр дахь хэсгийг нь хуулж аваад, за, тэгээд энд бичигдсэн байгаа энэ хэсгийг бүгдийг нь арилгаад, за, тэгээ энэ дээрээ энэ хамгийн ихнийхэн paste гэдэг нэг нэг. За, үүний араас утасны дугаар очиж өгнө. За, ингээл болоо. Хаяг холбох нь ерөөс ингэ болчихж байгаа шүү. Pinduoduo-гийн хаяг холбох ингэ болж байгаа.